Арай энэ чинь нүүрний скраб ууд шүү. Би гараад гоё миний дуртай маск шүү дээ арай. Чимээгүй байгаа чи. Яасан бэ арай? Ганцаараа л том зааланд орилоод гүйгээд. Миний эхнэр эхнэрийг харалдаа юм амттай байгаа сте. Солиотой хүн шиг л орилоод гүйгээд байгаа. За л. Үе хараа. Миний арай нөгөө нэг шампунь дууссан шүү дээ арай. Тэгээд харин чамд энэс авч өгдөг гэсэн. Чи чимээгүй байхаа чи. Яг уу? Алийг авах уу? Ийм байгаа юм байна, ийм байх юм байна. Алийг авах уу хараа? Чи өөрөө мэдээ авчих л та. Нэг жоохон дуутай шуутай цоглог байл та. Чи тэр хүний эхнэрийг хардаа. Ямар цаваас хэрэглэн ингээд нэг хөөрхөн тийм золбоотой байна. Өөрийгөө харч. Ном аа цоглог байл та чи. Өөрөө мэдэлтэй. Ямар гоё юм бэ? Үгүй хараа мэдэх шүү дээ. Хавар намар тохиолдолд хуурай шампунь зардаг юм билээ. Харин тэрийг авч идэхгүй гоё чи гоё чи. Аваач. Чимээгүй авалтаа чи шууд. Яасан бэ? Юу ч авч өгдөггүй хүнтэй ороод ирсэн юм шиг. Гүйж гүйж нэг ганцаараа дэлгүүрээр нэг орилоод тах юм. Чи тэр хүүхэн орилоод байна уу? Хугаа хосоо хоёр юм авах гээд ороод ирсэн юм уу? Тэр намтан буруугаар ойлголоо шүү дээ. Айлын эхнэрүүд шиг байл та чи одоо. Хүүе хайр энэ юу вэ шүү дээ? Батганы эсрэг тоснууд байгаа юм байна. Харин энээс авах уу? Энэ чинь нөгөө нэг юу юм биш. Элдэв янзын хугацаа хурцсагч мурцагч агуулаагүй юм байна. Энээс авах уу? Хөөе хөөе хөөе. Тэр хүний эхнэрийг хар даа. Нөхөртөө тийм шампунь авч өгч шүү дээ. Тэгэхээр чи надаа батганы тос ч гэнэ. Тэг би тийм батгатай юу? Би тийм батгатай харагдаад байна уу чамд? Үгүй ээ, харин зүгээр жоохон сэргийлье л гэж бодсон юм. Цоглог байл та. Чи жоохон цоглог байл та. Чи хөрөө тархигүй юу? Тархиараа наа бодоод ингээд тэр хүүхэн чи хүний эхнэр шиг ингээд ийш тийшээ холхиод сэргэлэн байл та чи. Ямар хөөрхөн юм бэ? Ийм эхнэртэй байсан. Юу энэ хайр за энийг болъё те. Хугаа хосоо хоёр хүн анх удаа юм авах гэж байгаа юм шиг л дэлгүүрээр нэг бахраад байгаа юм. Хөөе эгчээ юу нааш рээ. Тэнд гоё юм харуул. За. Эгчээ юу нааш рээ. Би тэнд айгүй гоё бүтээгдэхүүн санал болгоё. Яа гүүг яваач гүүг яваач чи гүүгийч. Тий би манайх нэг юм багц гаргасан байгаа байхгүй. Сайн байна уу? Ер нь таны сая нөгөө юу сонирхоод байгааг ер нь сонслоо л доо би. За жишээ нь энэ. За одоо би витамин C-тэй багц. Тийм. Одоо ингээ таны арьсыг харахаар та ингээ жоохон сэтгэл санаанаас болсон юм уу? Одоо яагаад ч юм гэр бүлийн асуудлаас болд юм уу? Нөхөр нь жоохон муухай ажиллаад идэх юм уу? Мэдэхгүй таны арьс жоохон гунигтай харагдаж байна. Өмнө намтай хэлж байгаа өстэй гундуу гандуугаар чи дуудаад жоохон өөртөө харьцаатай байл та чи одоо. Тийм. Тийм эмэгтэй хүний сайхан тий толихор байх бас нөхрөөс их шалтгаална шүү. Тийм нөхрөөс их шалтгаална. Тийм тэгэхээр энэ витамин C-тэй багцыг та хэрэглэснээр ямар ч одоо арьсны чи өнгө сэргэнэ гэсэн үг тий. За энэ та сая нөгөө батганы юу багц сонирхоод шүү дээ тий. Энэ чинь бас нөхөртэй аймар холбоотой. Нөхөр л хайрлах ёстой шүү дээ эхнэрээ тий. Тийм. Тэг хүнтэй харьцуулаад яах юм бэ тийм биз дээ. Энэ чинь гол нөхөр хайрлах ёстой байхгүй. Тий таныг хэлдэг шүү зүгээр яг уу. Миний л бодол юм байгаа тий. Тэгэнгүүт энэ батганы багцыг хэрэглэлээ. Аа та ямар ч батгагүй болно. Нөхөр чинь ч гэсэн батгагүй болно л та тий. Сонсож байгаа биз. Одоо наа чи ингээ батгатайг ойлгочихж байгаа биз дээ. Орой гэртээ чи уулзнаа заяа. За одоо энэ багц байна. Одоо манай энэ багц. Аа яг нөгөө бүх төрлийн биений одоо бүх зүйл хэрэглэж болно гэсэн үг. Одоо нөгөө одоо ерөөсөө биендээ за энэ одоо нүүрээ цэвэрлэхдээ үсийг их өнгөлөг болгоно. Тэгээ нүүрэндээ арчилгааны бас те бүгд багцсан байгаа. Энэ одоо манай хаврын багц. Энэ багц маань гараад ирсэн байгаа. Тий. Одоо нүүр арчилгааны чи бүх юм орсон байгаа. Тий. Энэ үнэ нь хэд гэж бодож байна? Тий. Ер нь бол эхнэртээ хайртай залуучууд бол авч өгдөг байхгүй юу? 47 900 багц маань гарцсан байгаа. Тийм хавар болоод их арьс муухай болтон шүү дээ. Тийм. За иймэрхүү бүтээгдэхүүнүүд байна. Тийм. Та алийг сонгох вэ? Би тэр батганы эсрэг Юу та яг алийг сонгохоо сайн мэдэхгүй байгаа бол манай тэр арьс онцлогоо үнэгүй. Тэгээ дээрэс нь тэгээд 15 мянгаас дээш худалдаа авалт хийсэн тохиолдолд та сугалаанд бүртгэгдэнэ. Сугалаа болгон хончууртай. Энэ багцыг маань одоо манай Наран Cosmetics-ийн албан ёсны эрхтэйгээр оруулж ирж байгаа Evolve Derm брендийн багц нар. Тооцоогоо юугаар их вэ? Карт хэрэгч. Ойлгомжтой. Сайн байна. Сайн байна. Чи нэрээс азтай залуу юм уу тий? Яаж юм? Ийм хөөрхөн цовоос хэрэглээ эхнэрт. Ээ цовоос хэрэглэн яах. Танай хүн харин настай намптай тохтой эмэгтэйлэг амар Намптай ч гэх шиг. Морилж гашгачаад манай хүн ч бүтэхгүй штэ. Ийм гоё эмэгтэйг хайрлаж яваарай. Чи ч гэсэн эхнэрээ хайрлаж яваарай гэж. Авчлаа яваа. Явъя, явъя, явъя. Аа, байна, сайн байна уу? Явал дээрэм. Юу вэ? Манай шинэ хаягийг мэдэхгүй байгаа юм уу? Тий, Соёлж төвийн таван давхарт штэ. Тий, таван давхарт байгаа. Өө, шинэ багцууд гарсан байгаа. Тий, Хаврын Cosmetics гарсан байна тий. За, хурдлаарай. За, баярлалаа..